цаг ансар болоод байдаг. Цагийн дөхүүлж угаад уул шугамда уран шуудаа бууц чимхүүлч. Ухаста. Амтын хүний гар дээр юугаа тавих юм болж байна. Ингээд ер нь дорж та хоёр юу бодож идэг усуд байна. Бэлгийн асуудлыг уул шугамда дорж хариуцж байгаа. Дорж уу? Дарга! Дарга! Чой, дарга, дарга. Цач. Йош. Танд дуу дуу. Юу? Таан чин сар шинт зориулаад. Энэ хар. Эхлээд хангалуун цагаан сар 2017 сар шинийн баяр зориулсан хамгийн том үзэгсэл та буян тухай спорт тогтолцоо. Хоёр дугаар сарын 16-аас 26-ны хооронд 10 хоногийн туршид явагдах гэж байна. Чихэр жимс идээ унда тавгийн боо гарын бидэг дээл хуц малгай толгой толгой гин. Энэ одоо юу юм? Энэ хогор яах юм бэ? Одоо энийг хай архаа шууд тэндээс юм аав. Жамцаа дорчоо. Энэ сайхан газар чинь дулма дуламсрын хоёрыгаа аваад явъя. Нэр ийшээ явах чинь альч замаар нь явсан төгжрөл байхгүй. Тэгээд очсон хойно машин засах зам тал байсаа тийм. Хажууд нь бас эрүүл агаар гарчихна. Яг энэ. Чухмаа, чухм. Үхэл сар шиндэн зориулсан идэ бэлэг сэлтэх нэг дараа савл гэж мэд. Дорчоо. Яв машин асаа. Яв. Энэ сайхан идэ байна. Энийг ав. Бид хоёр залуу ус байна. Үнэн ч юм юм. Энийг сонгоч. Ухаас. Бас залуу хүн бий. Юмны хямдтай харах нэ. Сар шинийн баяр зориулж төрөлдсөн хамгийн том үзэсгэлэн хөдөлдөө. Буян тухай спорт цогцлбөрт болно.